Онсон шүү дээ. За тэр. А за явцгаа. За. Нэг очиж бүгдийг ална. Битгий мөргөлөөрөө зэв. Битгий мөргөлдөө. Үнэ кайф харагдаж байна манайхан. Хөдөөгийн эмнэлэг рүү дайрлаа шүү. Яах юм? Тэг юу гэх? Окей. Хөдөөгийн эмнэлэг рүү нөгөө нэг наанаас нь зогсоол нөгөө нэг модон зодоор явна шүү дээ, тий. Тэгэл хоёр талаас нь ороогоод орё заяа. Дээвэр дээр нь гарч мэддэг хүн байна. Байгаа, байгаа, байгаа. Тэр юм уу тэр юм уу байна уу? Марк байна уу? Би ууц гээл. Байна байна. Гайтай гайтай. Аа, тэр бүгд тэр эмнэлэг дээрээ байна уу те? Аа. Я араас 974 чи араас орж ирэхээр байгаа шүү дээ. Эмнэлгийн чанх урт замынх нь яг урд талд нэг байшин байгаа ш. Тэнд нэг хоёр цагдаа байна. За, яа. Хоёр зав тойроод тэрийг алчих юм эсвэл нэг завын тойроод чи тэр хоёрыг унагаагаад ир. Тэр хоёрыг унагаагаад гэхдээ эхлэв. Нэг хоёр зав ормоор байна. Ер нь салмааргүй бөөндөл явмаар. Ер нь одоо ингэж зогсож байгаа. Байж байж явна шүү. Хой. Бөөндөө зүгээр энэ дээр зогсчих. Тэгээд зүгээр огт шахахгүй отолж ичих заяа. Тэгээ 976-ийн ирэхээр наална. За зайлаа завийг чи харддаг юм уу? Наадах чи байшин гараа ирэл яах юм? Тэгвэл тэгэл алахгүй шүү дээ. Цагдаатай байлсныхын дараа л орно гэсэн үг шүү дээ. Ордлын яашаа. Тэр зөв шүү. Тэр зөв шүү. Бүгд тоогт тэнцээ 976 ирэхтэй. Цоород авчих. Эрүүл унагаач тэгээ ирэхгүй өөр газараас үзэх юм бол цагдаагийнхын дараа орчих. Тэр сэрүүн зүдэлж байшээ. Нөгөө замны зогсоол дээр л байна. Байгаа л байна тий. Аа, одоохондоо байна. За тэгвэл байгаа л бичих. Болоо. Чи бид эцэг орохоор л орж ирэхийг хүлээгээд байгаа юм. Тийм. За наад armor чи аймар өөр. Дээрээс ард армороо тайлж хаа. Цагдаагийн нэг нь эсрэг тэрэг байна. Бусад нь бүгд хөдөөгийн эмнэлэг дотор. Аа, flashlight-ыг Авко байна. Armor чи арай биш. Хэрэг Одоо нөгөө чинь цагаан Би нэг үсэн дунд суулаа. Гялц сэрүүн зүт. Тэр нэг тэр цаана нэг завь дохиод байгаа зэрэг гэрлээ. Тэр хэн? Мэдэхгүй. Харж байгаа тэр далай дотор. Би харж. Аа за. Тэрнийхээ эрэг тал руу нэг чимээг өх нэг 2-3 нь очиж. Чимээг хоёр хамгийн ойрхон. За тэгвэл наана тэгээд хүлээгээл байж заяа. Тэгчээстэй. Аконо дээр бүр нөгөө нэг ганц дэлгүүр байгаа штэ. Тэр чигтээ урд талаасаа л орох гэж байгаа шүү дээ. Марах. Ингэмээр байна манайхаа. Эргэн дагаж яваад тэр яамаар байна. 976 эхлэн очимаар байна. Тэгчээд цагдаатайгаа үзмээр байна. За. 41. Би одоо тэ хөдөөгийн эмнэлэгт очиж чинь. Тэгж байгаа би хойдлоос нь тэр яг арал дээр байгаа хүмүүс Хөдөөний аа Хөдөөний эмнэлгийн доо 9 90 яваа 9 90. Тэр 11 зогсоол Яг хаан зогсныг баттай хэлээрэй. Улаан олож байгаа цад шүү. Пейд эрдний тэнд байрлал аваад отож байгаад алчий гинэ. Тэгээд нэг 3 4 нэмчээ хамгаалаад үлдчихээрэй гэж. Би 18-ын зогсоолын очиж хотын зүй. Тэнчээс хүмүүс явж байгаа. Төөрчдөг. Наа чи угаасаа хүн байхгүй бүгд ирсэн байгаа юм. Дуугаа юм. Аа биста. Ингээ олждаг өөрөө. Тэгээ 3 3 явж явах юм. Өөр хүн байхгүй юу? Ерөө Пэт эдний зүг рүү далайн эргийн дагаад хөдлөлөө шүү. Манай эмч ноцсон. Пэт эрт биш шүү дээ. Нөгөө бүр урд нэг гурван улаан цэг байгаа шүү дээ. Гурван улаан цэгийн тэнд гэсэн шүү. Наадах чи тий. Энэ талынхаа баруун талын эргээ дагаад баруун талын эргээ дагаад Хэдүүлээ завиа авах гэж хараад явж гэсэн үг. Тэгвэл яа нөгөө Пэт эрдний эсрэгээр явах юм байна тэгвэл. Тий. Тэгээ өвсөн нуугдж байгаа л тэгэл гарч ирэнгүүт нь чавшиж. Ах яг энд явж байна, энд явж байна гэдэг сонсч одоо. Тэгээд эргээ дагаад л явж байна. За яг на Пэт эрдний чи хажууд нэг уул байгаад яг замынхаа эсрэг тал заяа. Наа чи нэг map ээ тодруулаа харах юм бол байшин байгаа. Наа байшингууд дээр нь очиж. Наа чи ер нь яваанд наа замаар чинь л орж ир заяа. Тэн дээр нь отолт авчи. Наад бол угаас явандаа наагуур ч орж ирнэ. Аа, пэйж рүү гүйлээ. Нака хаана вэ? Эрдний эсрэг Би талаар байлдах хийж байгаа л. Яг би чаа нөгөө уулан дээр байгаа та хоёр. Уул юу гэсэн үг юм? Та хоёр гэж хоёр. Манай эмчтэй байгаа зү. Би байхаар бол нэг балгас байна даа. Энэ чинь одоо яг тэр нэг бөөрөнхий замтай хэсгийн хажууд биш шүү. Эргээ хажуу талын бөөрөнхий. Аа. За. Эргээ дагаал яваад байна. Эргэн дагаал дэлгүүрийн тэр хавьд очоод бараг тулах юм байна. Мэтэл энэ балгас дээр нь нотолт авчаа гэдэг чи. Яа харин. Энэ зам нь дурагшиж байгаа шүү. Манайхан отолтуудаас сайгэр. Та нар харагдлаа. Та уулан дээр чи гүйгээд нь харж байна уу? Харчлаа даа. Доош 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 доош. Намайг харчлаа даа чи. Хист хист хист. Тийч хажууд. Би хойноос гүйж байгаа шүү. Тэр уулнаас одоо энэ доош гүйж байгаа манай хүн биш үү? Эмч эмч. Та бид нар талд байгаа юм уу? Тэр энэ зохионо. Тэр уулан дээр Эмч дэлгүүр лүү орсон шүү. Манай хүн гүйгээд нүггүй юу? Буцаад хойшилсан гэсэн үг үү? Дэлгүүрээ өнгөрөөд явж ш. Та нар Хойд зүг рүү. Пүү би бүр алга болж байна. Тууч ирлээ. Тулж шүү, тулж шүү, тулж шүү. Би битээ тийшлээд байгаа чи харагдлаа штэ та хоёр. Урдаас чи орж ирж байгаа үстэй харж байна уу? Тэгээ бөөндөө Дөрөв. 6 5 6 хүн биш үү? 5 6 биш үү? Нэг нь өнгөрөө гүйц шүү. Үгүй наад болохоор гүйлгч битгий харагд гүйлгч. Тэгээд баруун нар нь бүсэлж аваад шууд шүршжээ. За харцаа баруун руугаа гүйжлээ наад бол. Хэзүү харагдлаа. Тэр байгаа манайх юм бэ те? Тий. Уул дээр асуусан шүү. Баруун нар Балгас руу хоёр гүйсэн. Балгас даваад нэг гүйгээ орсон шүү. Бидэнд гүйсэн. Манайхаас уу? Дээсний хүн. Одоо харах юм бол наа чи хоёр эмчтэй ойрхон байгаа байд нэг худлаа дуудлага өгчөөч. Дуудлага спамд эмчин чамаагүй спам. Кейсээ өөрөө өөртөө өгөөл гэж. Тэр юм. Кейсээ намд дагаарай. Гүйж шүү дээ. Тэр ард гүйгээд байгаагаа тэг жоох гүйлгэж байгаа араас нь алчаач. Гэлц. Тэгэхгүй наа чи араас ч юм буудаж штэ. За тэр Манай тэр чиглэлээр ирж шүү. Манай тэр чиглэлээр ирж. Миний урд байгаа харагдлаа та. За яг баруун тал. Та наад хаалал тэр бидэнд гүйгээд байгааг нь ал. Тэр өвсөндөө тэр. Байж байж байж. Ямар муухай гараад. Цагдаагийн нислэг тэр сонсогдож байна уу та хэдэд? Тэрний чи яг урд урд талдаа шүү юм чи. Манай хүн тулах гээд шүү. Шууд унагаарай. Уулан дээрээ нэг гүйж шүү. Өнгөрөөд. Ой тэр дэлгүүрийн тэнд байгаа бас 976 юу? Тий бүгдээр наад чи бүгдээр. Арваад Туллаа уулан дээр. Бидний нэг нь алав уу? Унав дистанцаас гар. Алаагүй хэнийг ч алаагүй. Байлцсан шүү. Өвсөндөө Унасан. Бидний нэг нь унасан. За nice nice. Би өөдөө хөдөлгөөнд орсон шүү. Тэр чи хөдлөөд тавьсан шүү. Гүйж. Тэ кейсээ сонсч байлаа бидний үнийг аваад жоохон хойш авч хаячих. Би харж байхгүй байхгүй за мэж боломжгүй мажиг зарлж байна. Би өөр хүн байхгүй. Тэр урд талын уулан дээр чинь битүү шүү дээ. Харсан харсан. Тэр чи хараад хэлж байна. Би бидний нь авлаа. Жоохон харагдлаа нэг өвсөр орч. Нөгөөс нь манай байна уу? Аа. Үгүй шүү дээ. Тулахад тренч чөрөхөр бол буудаад өгөөрэй. Өө тэр наашаа нэг гүйж гин. Тэр дарга ахын дотор нэг гүйж шүү. Хоёр гүйж гин. За харсан. Энэ хаана байна мараа? Шүү. Тэгэхээр нэг хоёр шүү. Шахаад ирсэн шахаад Эмч ирсэн. тэр байсан газараа л байгаа даа тийм. Дэлгүүр дээр байгаад байна уу? За Нэг нь нэлээн сад. Дэлгүүрээс хойшоо явцсан явцсан. Татаад уу? Наашаагаа юу? Дэлгүүрээс хойшоогоо нэг дотшоо орсон нэг Тэр тулцсан тулцсан ухраарай. Эрэг байгаа шүү дээ. Яг тэр эрэг дээр шахуул байна да. Аймар тулцсан. Дэлгүүрийн яг чанх арт нэг Жоохон татъя. Тэр татсан тулсан хүмүүс татаарай. Тат унсан хүмүүс авна шүү. Харин тэр тулцсан хүмүүс араас нь харж өгөөрэй буудаад. Наач уул наркан аварчлаа. Тэр тулцсан хүмүүс жоохон back явж доош суу. Нарка одоо би Харж байгаарай харж байгаарай намайг. Сүүлд ухаан алдсан хүн яг хажууд л эмч байна да. Намайг шахлаа хараарай. Тэр тулаад дээш шахаж байгаа манайхын моё орж тулцаа. Тэр би жоохон татсан шүү. Араас нь Даваар хоёр шахаж шүү. Сайн битлээд өгөөрэй заяа. Сайн битлээрэй. Наад ари ормоор байна ой. Дормоор шүү. Энэ бүр хоёр моёр нь унгаацсан алж гин ой. Хараа тэр ары баба Нака барь. Явах уу? Хэд хэд. Ари чинь тулж шүү. Тулны юм та нар дээр. Тулъя. Бэрээ бэрээ шахара шахара. Шах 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 шах. Тэгээ ирсэн. Нэг унасан. За. 2 2. Nice nice nice. Баруун доор. Доор чамс, доор чамс. Хоёр байгаа. Баруун доор хоёр байсан шүү. Хоёр байна, хоёр. Одоо би унлаа. Харж өгье. За эм чинь хөдлөхгүй ш. Ухаан алдсан юм шиг. Би унасан шүү. Нэг унагаасан. Гош гош гош. Тавтай Тавтай тавтай. Очих уу нэмэх эмчлэх хүмүүсээ. Ирээрээ ирээрээ. Дэмжлэмээр байна одоо ирээд. Мэдсэн угаасаа наадуулж байгаа. Йоо, харин. Тулж байгаа. Энэ эргээд байгаа л явчих. Дээрээс дээрээс. Тэр унасан. Тэр унасан шүү. Доор байсан дууссан. Доор талынх дууссан. Бэж дээ юу худлаа яриад байгаа нэг онцлоо Бам болсон шүү. За, намайг хамаа. Гайгүй дууссан юм шиг. Бараг дууссан. Чад шиг байж байгаа. Одоо эмч нэг хаана байна хэлдэ мараа. Нэг байгаа. Эмч нэг хаана байна? Эм чинь хөдлөхгүй л байна да. Нэг байна, дээр нэг байгаа, дээр нэг байгаа. Тэр нэг байгаа шүү. Аа, аамгүй наад аамгүй одоо тулна шүү. Бол бол. Юун доотлоо шахаж байна. Тэгээ хамт туслая, хамт туслая. Хараач хараач. Тари тари. Оо манайхан амар хичээж байгаа юм биш үү? Яг уу тэрийг нэг хэлээд өгөөч. Талаа хоёр нь бас биш үү guys. Урд нэг. Хаана вэ амкаха? Доор доор доор. Баруун талч, баруун талч. Яг дээр хүмүүсээ зөөх гэж үзэн шүү. Над дээр нэг тулцсан байгаад байна. Тэгээ таныг би хараад на хаана гэж. Надын урд. Үгүй доош боочлоо. Чи энгийн армор авлаа. Дуулаа, уулзаа, уулзаа. Амка хонцсон шинэ, онцсон. Янз бүр. Тэгэхээр байж магадгүй шүү. Онцсон байхгүй байхгүй. Одоо нэг үлдсэн байсан дууссан. Шүү шүү. Аа ёо манай 976 дуусчих юм шүү. Дууссан, дууссан. Цаг дээр гол төвдрээ, цаг дээр гол төвдрээ. Окей окей. 976 Ирээд авах гэж үзээ тий. Аа нөгөө балгас дээр бөөнөр тавхад тоглоочих. Тэгээд эндээсээ 976 над Би хүн бэ буудаад байна өө. Буудаа. Наа чи ирсэн ба шүү дээ. Бүгдээрээ Энэ сум ирээд нөө. Аа. Гэтэ кейс хоёр түрүүн гоё тулсан те. За одоо унсан хүн байна уу спам та байхгүй болох. Амьдсан станц бас амьдсан станц бас. Бац чи нэг бац чи. Хотод байгаа короо унсан байх. Казо, Кензо, Эди, Слипи, Нака, Варн Би амьд шүү. Байж байж. Яг дармаар байна. За би цаг дээр гол судлаа ирээрэй. Манайхаас одоо боломжтой хүмүүс нэг заваар ирээ аваач гэсэн. Боломжтой. За, Мара сонсож байна уу? Одоо наадах чи бүгдээрээ л яг вэр дотор байна. Одоо нэг дахиад нэг хараад өгдөө гадуур хүн байна уу? Нисэх зэрэгээс өөр. Цагдаагийн чинь бүгд вэр дотор байна шүү. Аа за. За, дээвэр лүү гарах нь гараад. Мараха байна уу? Вэр хаусын дээвэр дээр би гарсан. За хайцаа гайс. Би айлын битэнд гүйсэн гаяг авч явж байна. Завсраар буудаад та ирээд тусалмаар байна. За манайхан хөдөлцгөөе. Тийм буцаад. Йоо энэ ард зогсож байсан шүү. Энэ чинь магчин загас эдэн эдэн хэсэг байхгүй ч тий. Ой урд талын салаа байна уу? За бид хэдийн сая орж ирсэн тэр хэсэг байгаа шүү дээ. Та нар тэр хэсгээр шахчихад бид нар яг энэ чигээр шахчих. Богч нэвтрэн шүү. Богч нэвтрэн шүү. Дээвэр дээр хүн кайс унасан шүү. Би чаас хөвчээд. Тэр цаагаар гүйж манайхаа. Дээвэр дээр би биш шүү. Тэр цаана дотроо л байгаа. Энэ ирэг дээр байгаа шүү. Гадуур явж байгаа бол манайх. Дотор нэг унасан, дотор нэг унасан. За nice. Тэр тэг хийц ч унсан юм. Босоолох юм шүү. Тэг штэ нэр. Хэдүүлээ нэг усан. Эмчийн жоохон олдоолох байсан уу? Шууд л ороод нухмаар байгаа. Эмч мэмчийн хэрэг баг наадвал чи хөдөөний эмнэлэг 20 к байгаа шүү. Хойд үсээ угааж орж ирээд эмчлээд байх юм биш үстэй. Дүрэмгүй эмч ингээд аа. Харин тийм. Хойд талын эмчийг холдуусан дээр юм шүү. Чи нааш наваад ирээ бүр. Бүр ялгаад аваад явчих. 906-аа л ороод ирлээ. Дөрөнгүү гээл унангуудаа exit-ийг орж ирээ буудаж иж болох юм уу гэж. За энэ very ард Мара нэг хүн унасан шүү. За. Мара дээвэр дээр дахиад нэг хүн байгаад байгаа. Энийг эмчлээд өгч. Үсээ ард болохоор лаж татаад. Яста. Энэ дээш яаж гарах юм бэ амка? Би дээврээс нь би одоо буудаад юм байж. Хажууд чинь байгаа нэг. Кайсыг авч болохгүй нэлээ. Манай аваад өгч. Нэг 976 хүн байна. Мара ирээд аваарай. Хаа байна Мара? Хэртэл шүү дээ. Авчлаа. Дотроос оноо л байна баг. Ямар новшин өмссөн юм бэ? Үгүй оногдож. Мара юм шин. Мандаа урдуур очих. Ой, тулцсан. Дээрээс буучих шиг болох. Гоц бууцсангүй юу? Орж ир шүү дээ. Манай хүмүүс Эм хаана вэ? Цэрхэн юу гэнэ үү? Цэвэрхэн буудаг нэ. Тэр юу гэж. Мара эм чи хаана байгаа вэ? Энэ нөгөө эмчийг авч явах гоо л үлдээд. Би сая мандаг дагтаа ажиллаа урдуур гүг орчлоо. Дахиад уначлаа. Кайс гэж. Кайс биш ч юм. Пантер охой. Араа чи хойно хоёр хүн уламжлаа. Эмчийг аваад очиж шүү. Төв болгоноос манайхаас бэглэж байгаа юм байна. Амар азгүй маш shit. Яах юм? Нууцан дээр шууд очиж юм. Болгоомж дээр. Та нэг харж байгаа очоорой за. Атал байна уу барьж хараад. Үүдэн дахиад манай онцсон. Дахиад нэг Ард дөрвөн хүн биш, таван хүн унасан шүү манай. Манай унцаа үүд. Унсан хүмүүсийг авч болохоор л аваа та. Хүмүүсийг төөж имжих олон юм л ирээч. Чээс тушаад. Дэлхий явж ийн хөлгөө. Наа цонх чинь нэвтрэхгүй. За дотор нэг цайд онсон. Янз. Тэгээ босчих үү. Ер нь заяа наад бол хүний авъя гэж бодохгүй л байна. А тэр карт зүүнэ байлгаж байгаарай. Тэр 200 дээр нэг цагдаа. Пантераа тэнд нэг цагдаа. Пантер дээр хоёр. Нэг биш. Цонх нь нэвтэрдэггүй юм биш үү те? Нэвтэрсэн шүү. Нэвтэрхгүй шүү. Хажуу талын цонх нэвтэр. Дотроос бол нэвтэлж алж ирсэн шүү. Дотроос нэвтэлж байсан. Гаднаас нэвтэхгүй. Хажууд унасан шүү. Дотроо орсон. Нийт ер нь хэдэн цагдаа байгаа билээ? 7 8 цагдаад байсан шүү. FBI нь байсан шүү. Малгай хүч. За. Хар хувцастай. 9 цагтаа байна. Тэгээ FBI нь бараг 4 5 гэж бодвол 10 хэд даа. Хэл мэдэхгүй хар хувцастай хүмүүс байсан шүү за. Дахиад нэг саналаа янз. Арал руу очлоо. Төг нараарай guys. Токо холдоод ирнэ. Хэсгийг холд. Өө надад ч гараа гаргаж болно. Нэг цагдаа унасан. Очил шинэ жилийн бэлгийн байгаа тийм. Sleep ой. Манай баруун талыг харж байгаарай за. Бити тийш орсоор би чамаа. Гой зүг зүгээр. Ингэж бодож болохгүй юм. Би нэг унлаа шүү дээ. Тий. Болохгүй шүү дээ. Хэдэн цаг цонх авъя. Нэмэргүй нэмэргүй. Би л хоёрыг Би эвсүүлээд байна. Би 3-ыг унагасан. Би бол дөрвийг унгаасан шүү. Би тавыг унагаасан. Эмчээ буугаад байна ой. Кай суучлаа. Тэнд буулгаж чадаа. Надад ч хүмүүс буцаж байгаа шүү дээ. Ой, наад тэр хэнийг мандаг гялс аваач. Би шахаад ирсэн шүү. Нэг нь гялс мандаг гүүхээр авчаач эсвэл. За тэг гялс хүмүүс revive revive. Sleep уналаа. Тэр баруун тал руу гараад байгаа хүмүүсээ баруун нэмж тэр чинь байгаа шүү дээ. Яа энийг бодож цагдаа дууссан, цагдаа дууссан. Би битэнгүй. Ой тулаа наны цэг. Тэр чиний цагдаа. Нэг унасан. Шууд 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 шууд. Бор хувцастай хин. Манайх Хүмүүсээ хүмүүсээ. Хэрэггүй маа. Хай гэж байна. Яа бурхан эмчил юм шүү. Өө гадаа. Манай нэг цагдаа үлдсэн юм биш. За за. Дууссан гэж шүү. Өөрсдөө хүмүүсийг аваад гар гэж дууссан гэж шүү. Гадаа гадаа гараад. Хой өөрсдийн хүмүүсийг гялс аваад гарцгаагаад. Энэ дээгүүр байгаа таа. Ойлголоо. За. Тэгээ гадаа гараа бүгдээрээ гоё жагсаа зогсож байгаа. Марахад очиж эмчлүүлчихье манайхаа. Яг тэр доош нэг заваар санал гэж. Манай дотор очиж эдэн тэвчиж байгаа юм. Дотор манай үлдсэн үү? Үлдсэн байл смарт да. Хөөе. Мара дотор ч байгаа гадагшаа. Манай эмчээ. Мара дотор байгаа энд авчирч яах гэж байгаа та нарыг үнэндээ. Эмчлүүл Тэр Марах гараад гар гэж хэлсэн шүү. Арийнхаа Тэр тэр очоорой. Кензо хоёр. Шугаман дээр зогсчооч хийсэн архаа. За. Бидний ард бүх цагдаас бүх буу байгаа. А дээрэс нь цагдаагаар та хэдэд мэдлэг болгож 15 За би ямар гонигтай. Окей. А найдаа бүгд. За за. За хамгийн дээд нэг мó мянган рапортой үнэтэй буу шүү. Ойлгосноо. Аа тэр бараг миний паб байх. Йоо гоё ёо гоё. За залуусаа залуусаа хөөе. ID 28 28. Энэндээ зогс. Гадаа байгаа. Гадаа байгаа. Я хөөрхөн. Я хөөрхөн 28 28 ID 28. Залуусаа залуусаа наашаа зогсдоо. Юу гэд Зүгээр зогсъё хөөе. 28 болгоод энэ эмч өгч заяа. За. Та өөртөө авах. Одоо манайхан бүгдээрээ эчээ гвардаа болоос, бүгд гвардаа болоос. Нэг нь Леохоос нь кура татаад өгөөч гэж гуйгаа. Гвард аваа зогсдоо. Ой, та нар. Би хазар. Би тийш хаад. Яг ингээд Анчикан бүр сэлээд бараг ирлээ гэж. Йоо, дотор нэг цагдаа дээр дүүлдэ унагаалаа. Одоо чи сэлээ явах та. Би харин бараг ирчлээ. 9 токеноо 3 токен боллоо. 5-ыг аллаа. Би 9 токентой байсан, 1 токентой байсан. Гэхдээ цагдаа нар аим унгаад 10 токентой, 6 токен. Тийм. Би 6-аг унгааж яг. Биш шүү дээ. Би 5-ыг унгаасан. Би 5-ыг унгаасан. Та бог нь гоё гэхдээ яа тариа тохирсон. Амках над шотгон хэдийг унгаав. Хүн унагаасан байгаа. Би шотгон 2-ыг унгаасан шүү дээ. 976. Би дээрээс За баяр баяр дээрээс 976 зүгээр нэг дөрвийг унгаасан. Доороос зүгээр намайг шавшаад унгаад биш. Цагдаа муулаад шүү. Гол цагдаа аймар юм аа. Би 6 унгаасан. Гол цагдаа аймар юм аа. Намайг дүүлдэ унагачихсан шүү дээ. Мундаг юм аа. Би хараагүй л. Зүгээр энэ цагдаа алдаарай. Ийм хөл ахт болох юмсан. Хаана байгаа бэ? 976. Тийшээ. Балгастай тийшээ. Дэлгүүрийн наана байгаа. Дэлгүүр, дэлгүүрийн наана. Балгас. Одоо бараг мэдээлэл. Амкын токен хэд болов? Чимээгүй чимээгүй. Яг муухай токен болчих. За. Үгүй би энэ жоохон боссын дүр тоглох л та. Зүгээр зогсоорой бүгд Өө миний ах боссын дүр тоглож байгаа бол би баруун гарын дүр тоглоно. Зүгээр бүгд зогс. Бүгд зогслоо. Зогслоо. Үе. Хүм орж ирж яах юм. Өө, за. Хүн буулаад байна. Хой барь таваарай барь. Манайс авч алаад өг. Наата бариад Манайхан За манайхан за тийм. Манайхан за тийм. Цагдаа нар байлдах зогсоо. Нар чинь татчихлаа шүү дээ. ажиллаа явуулсан биш. Цагдаа нар чинь татчихлаа шүү дээ. Цагдаа нар чинь тийшээ байлдаж шүү дээ. Яваач. Яваач. Цагдаа нартайгаа нийлээ яв хөөе. Очоо зүгээр унагаа. Хаашаа явах юм? Байр талаасаа би унгаа. Араас араас. За тий наатагаа яваарай наатагаа яваарай. Одоо эргээсээ юу бүр цаатлаасаа юу? Аяа, цагдаа нар чинь татгээд байх дайраад байх юм. Лөө болго илчилдэг үү? Бүр арай л замбраагүй машин. За юм хуугаа авсан байгаа шүү дээ. Аа тэр нөгөө хэдийг нь За манайхаа зүгээр наашаа цуглуулчихсан гвард аваад зогсож. За манайхын 200%-ээс хараад энд гвард аваад зогсож идэггүй. Тий. Яг зогссон. Тэр За үнэхээр Цэзэр хаа. Гэтэл надад очиж. Надад очиж. Арай ижил авч. Явцгаа. Яагаад Нэг буруу нэг ховоо яагаа хөөе. Газ би нэг танай эднийг газ хэмээлчмээр байна. За. За ямарсан баяр хүргэе тэгээд. Тээвэрлэнтэй гоё байнга л гоё оролцож чинь тэ залуусаа. Тэгээд тэр урж өчигдрийн 6 хүн exit хийсэн. Тэр 6 надтай уулзахгүй юм яг үнэхээр. Юун дээр юм? Амка, Кайл. Өө би байгаагүй байгаа юу. Юу болсон? Би надаа бүх бичлэг нь байгаа. Тэгээ дээрэс нь би exit хийсэн тоогоор чинь шалгуулад хэн хэн бэ гэдгийг мэдсэн. Би ерөөсөө танд зурна exit exit. Үгүй би чамайг хэлээгүй шүү дээ. За. Кайл гэдэг чи одоо. Би Кайл гэж сонсоод. Эхлээд Joy яриад зүгээр чимээгүй сонссон. Тий. Тэгээд тэр хүмүүсийг би уг нь хотцоо асуудлаа шийдчихье гээд тэр зүсэхгүй эндээ уг нь ярьчихъя гээл ирээд ядаж уулзаач гэж би уг нь хэлсэн. 2 өдөр л хэллээ. За энийг дуусгаад явуулчих дээ. Уг нь бол хараа би ирээд та нарыг хүрээд ирэх юм бол дахиж битгий exit хийгээч. Залуу хүмүүсээс хоттой бөөнөрөө тоглол гоё штэ. Амьдрал. Тэгээд дээрэс нь яг тэр exit хийсэн хүмүүс ирээд зүгээр яг тэнд байсан буугаа ирээд хураалгаа л гэж хэлэх гээд байгаа. Тийм биз дээ. Шударга штэ залуусаа. Өөрсдөө хэлж үзсэн штэ. Үгүй ингээд дараа ийм гараа. Жохон тэр нэг амка ялангуяа. Жохон би чамайг ерөөсөө зайл гэж бол хэлээгүй шүү. Надад тэрний чинь бүтэн бичлэг байгаа шүү. Яг хоёулангийн чинь чи над дээр ирээд манай хүнийг тавиач гэдэг гэсэн штэ. Тэрний чинь бүтэн бичлэг байгаа шүү. Би чамд ерөөсөө зайл би явлаа зайл гэж хэлээгүй. Тэгээд тэр гурав дахь дээр зайл гэж хэлсэн мэлсэн гээл бичээд байсан. За ойлгосон. Хотын юмыг уг нь хотод нь шийдчихвэл уг нь бүгдөө шинэ хүн ороод ирэхэд дараа дараагийнх нь а энэ хот чинь ингээд гоё байд юм байна, ингээд чийлэрвэл гоё юм байна гэж хүмүүс ойлгоно шүү дээ. Гурав дахь дээр ингээд бичээд байх юм бол хүн болгон өө пизда ийшээ орвол хэрүүл болно алалцах юм байна гэж бодно. Залуусаа. Цагдаа нараа над буу шийдэм зүгээр боловч болдог юм байна. Дургүйг нь хүргэх юм бол буудаа алчих юм. Биш араа ийм араа. Би та нар одоо нэг юм хэлье. Нэг юм хэлье. А нэг юм хэлье. Яг энэ дээр ч нэг юм хэлье. Хүн араа хот дотроо ингээд хэрүүл хийж болно за юу. А тэгтээ жоохон рэлвэ шинжтэй орох юм бол би албан хаагчийг бууд гэж угаасаа тушаал өгсөн юм. Тий. Энэ дараа чи амка чилэр гэж орж ирсэн. Ах нь хүртэл ингээд чилэр гэж энэ тоглож байгаа болохоор рил рүүгээ ороод нэг ялангуяа ингээд би баг энэ хотын чинь баг хамгийн хөгшин юм билээ байхгүй юу? 40 хүрсэн. Тэгэхээр ингээд чи нэг жоохон хүүхд ирээд зүгээр ер нь рилээр ингээд загнаал нохойн төгсөг мэт юу гэдэг те чиний хүүхэд минь чиг шиг тийм байж болохгүй шүү дээ залуусаа. Тэгэхээр чи л буудаж байгаа. А түүнээс яг тэгж хэлээгүйгээр буудуулсан байгаа нотолгоогоо үзүүлж. За би дуусгаад нотолгоогоо үзүүлээд яг би тэр албан хаагчийг ажлаас нь чөлөөлөх юм уу хэд ямар цолтой юм яаж ямар олон хариуцлага тооцох уу гэдгийг шороо шиг нөмрөөл ороод ирлээ. Тэр үг араа ийм байхгүй. Одоо тэр амк надтай маргалдаал бүгд тэр дайрал та нар бүгд ихсэд. Би одоо л яваад өгсөн бол та нар бүгд ингээ бандуулсан орж ирээгүй болсон. Надад бүгд бичлэг нь байгаа. Тэгэхээр ерөөсөө араа нэг хүн ингээд тэр хэрүүл хийгээл жоохон ингээ асуудал үүсгээл байж байхад нэг хүн бууны төлөө та нар бүгд өөрсдөө асуудал бунаад байгаа байхгүй юу? Тэгээ хэлцэл дээр би та нарт нэг боломж олгодог шүү дээ би хотын бүх хүмүүст. А юу вэ гэхээр надаа ирээд хэн худлаа ярьж чадна тэр хүн гарч чадна л гэдэг шин. Манай эдээс зөндөл буугаа аваа гарч ирсэн зөндөл хүн байгаа шин. Тийм юм бүгд залуусаа тэгээд ойлгож байна. Тэгээ өөр одоо би одоо гуйх юм аа. Оо энд гарч тэгсэн өсөл. Өнөөдөр бол гоё юм гоё. Танайх сүүлийн үед их гоё оролцож байна. За чи яг л нэг юм хэлсэн шүү. Тэр үед нөгөө тэгээд кор андаж тэр үед манай ах зүгээр ивэр хэлээд зүгээр байгаа нэг яах гэж байгаа гэсэн юу. Намайг буугаа. Тэр нөгөө цагдаа нь өөрөө амках үдс тэр эдсэн болохоор Үгүй тэр хүн чинь уг нь хараа ямар ч хамаа байхгүй хараа зүгээр нэг үнэлэх үзүүлж ингээл тоглоод нэг ингээл ярилцах юмн дээр л тэрэл тараалар рил рүү байхгүй юу залуусаа. Тэр тэн дээр рил рүү ороогүй шүү. Үгүй тэр бичлэг нь Роксигийн бичлэгийг үзэж болно шүү. Мөрийн үзэж болно шүү дээ залуусаа. Би ингээд худлаа юмн дээр та нарыг ингээд гүрийгээд загнаад байгаа юм биш ээ залуусаа. Бид нар бүгд бичлэгтэй болохоор буруу юм хийсэн бол шууд уучлаарай гэд юм чи өгдөг ч юм уу ингээл явчихна. Аль болох цагдаа нарыг бүгдийг үнэн зөв байгаасай гэд бичлэг хийгээд байгаа байхгүй залуусаа. А тэгэхээр рил рүү орсон болохоор нь Roxy тэд буудаж унгаагаад..